хуулмаар нэрсээ бичүүлэн тэр зузаан гихчийн тэр жагсаалтнаас дуурасан бол кодо портогоод өртмөн. Ингээд бүгдээрээ нэг нэгээр дуулаад тэгээд тэрнээсээ шалгаруулаад тасалдах журмаар дараа дараагийн хойлд орцсон. Одоо хэмээлтэр надад 6 хүн бичүүлчихээ байна. Тэгээд нэг нь нэрээ бичүүлсэн. Та бүхэн эцэгтэй оос гэдэг нэр хэл Thank you.
You're not.